сайн бацхан уу бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Ээлжид видеогоор оолцож байгаа таатай байна. За тэгэхээр өнөөдөр хэдүүлээ ямар дасгал хийх вэ гэвэл маш энгийн байгаа. Ердөөсөө 3 дасгал хийх болно. За ямар 3 дасгал вэ гэхлээр burpee гэдэг дээр харагдаж байгаа дасгал. За түүний дараачаар ар дээр сүдэлт дасгал. Түүний дараачаар суулт гэсэн энэ 3 дасгалыг ердөөсөө 3 дасгал хийнэ. За яаж хийх вэ гэхлээр та гайхаж байж магадгүй. Тэгэхээр би та одоо тань тайлбарлаж өгье. За өнөөдөр бүгдээрээ burpee дасглаа нийт 50 удаа хийнэ. Гар дээр сүнэлтээ 100 удаа, харин суултаа 200 удаа хийж гүйцэтгэх ёстой байгаа. За тэгэхээр эмэгтэйчүүд маань айгүй их санал гомдол хилдэг. Одоо энэ гар дээр сүнэлтийг чи эмэгтэй хүмүүс хийж чадахгүй хэцүү байдаг аа гэд хилдэг. За тэгэхээр та гар дээр сүнэлтээ одоо энэ дээр харагдаж байгаа шиг burpee дасгалыг бас хийхэд хэцүү санагдчихвэл өмнө нь дээр харагдчихсан шиг хэлбэрчлээд хийх боломжтой байгаа шүү. За тэгэхээр энэ дасгалаа нэг доор тэгээ 50, 200 удаа хийх үү гэж та бодож ийж магадгүй. Тэгвэл үгүй. Энийг яаж хийх вэ гэвэл нийт дасгалуудаа 5 раунд хуваагаад нэг раундад 10 burpee, 20 сүнэлт, 40 суулт гэт би 5 раунд өнөөдөр хийж гүйцэтгэх болно. Хэрвээ танд энэ тоо их санагдаж байвал та өөрөө тохирсон тоогоор хуваагаад 6 магадгүй 8 раунд хуваагаад хийж гүйцэтгэх боломжтой байгаа. Ямар нэгэн хугацаа өгдөгөөд бол аль болох хурдан хийж гүйцэтгэх нь уг дасгалын зорилго юм аа. За тэгэхээр бичлэгээ үзээд дагаад хамтдаа хийцгээгээрэй. Эхэлцгээе. Thank you.
Нэгээс 2 минут амраад хийж болох боломжтой юм шүү хүмүүс. Амрахгүй шууд орвол маш хэцүү болохоор
өөрийнхөө амьсгалтж байгааг харж байгаа хүнээр маш гоё ачаал өгч одоо би үнэхээр гоё халуун өргөд ингээд гоё болж эхэлж байна. Аа тоо шууд ирэв. Дасгалаа амжилттай хийж дуусглаа. За сая 5 раунд дасгалаа нийт нэг 12 13 минут хугацаа хийж дуусглаа. За та бас заавал энэ дасгалыг хийж үзээд хэдэн минутанд дуусгаж чадсна? Энэ бичлэгийн доор комент болгож үлдээгээрэй. За тэгээд бичлэгийг маань үзэж дагаж хийсэн танд маш их баярлалаа. Хэрвээ танд таалагдсан бол манай YouTube хуудсан subscribe хийж, Facebook page маань лайк тавьхаа мартаваа. Мөн хэрэлж ойр дотны хүмүүстэй дасгал хийхийг уриаллаа. За дараагийнхаа бичлэгээр уулзцай. Баяртай, баярлалаа. Healthy Mongolians.